За сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэнд хүргэе. Цагаан уулсмын баг боловсролын 2020-с 2021 оны хичээлийн жилийн үйл ажиллагааны тайланд танилцуулж байна. Үйл ажиллагааны тайлан маань дараах 6 чиглэлийн дагуу бичигдсэн байгаа. Статистик тоон үзүүлэлт. Бага ангийн 11 бүлэг байдаг. 1-р ангид 3 бүлэгт 76 хүүхэд, 2-р ангид 2 бүлэгт 72 хүүхэд, 3-р ангийн 2 бүлэгт 58 хүүхэд, 4-р ангийн 2 бүлэгт 55 хүүхэд, 5-р ангийн 2 бүлэгт 58 хүүхэд нийт 319 сэрэлзэгчтэй энэ хичээлийн жилийг дүүргэлээ. За, бага ангийн багш 11, хүмүүнээс магистр 2, бакалавр 7, диплом 2. За, мэрэгжлийн зэрэгтэй багшийн эзлэх хувь, за харагч 7, тэргүүлэх 4, за харагч зэрэгтэй багшийн эзлэх хувь 63.6, тэргүүлэх зэрэгтэй багшийн эзлэх хувь 36.3 байна. За, сурагчдын тоо мэдээллийг харахад хүйсээр эрэгтэй 166, эмэгтэй 153, малчин үрхийн 120, хөгжлийн мэрэгшээлтэй 6 хүүхэд сурагч төгсөж байна. За, сургалтыг ахиулах чиглэлээр хийсэн ажлын үр дүн. Багш хөрөлт суралцах удирдамжаа судлан ээлжит хичээлийн бэлтгэл хангах. Хүүхдийн бүрийг Монгол хэл, математик, хүмүүн бай орчин, хүмүүн бай нийгэм, хүмүүн бай байгаль хичээлээр уншлан төвшин тогтоох. Гэр бүлийн орчинд хүүхэд эцэгхийн дэмжлэгтэйгээр зөв ойлгон унших болон цээжээр бичих чадварыг ахиулах. Багшийн дэмжлэгтэй судлах агуулгыг анги удирдсан багш нараар гаргаж, цахим хичээл бэлтгүүлэн заалгах. Сурлагын амжилтыг ахиулах чиглэлээр хийсэн ажлын үр дүн. Багш бүр цахим хичээлийг бэлтгэх, хичээлийн бэлтгэлийг хангах, төрөл бүрийн аппликейшн ашиглан зааснаар сурагчдын идэвх оролцоо 15-20% нэмэгдсэн. Хичээлийн 2 жилийн хугацаанд хүүхдийн сурлагын хоцрогдол хамгийн анхаарах ажил болоод байна. Иймээс хүүхд бүр дээр өгөгдсөн хичээлүүдээр уншлах, үнэлгээ хийхэд эцгийн оролцоо сайн байгаа хүүхдүүдийн ахиц амжилттай харагдаж байна. Цаг үеийн нөхцөл байдлаас шалтгаална цахим орчинд ажилласнаар эцгийн оролцоо хамгийн чухал болоод байна. Иймээс багийн хүүхдүүдийн унших, зөв алдаагүй бичих чадварыг нэмэгдүүлэх зорилгоор цахим уншлах, урьдлогтой унших зэрэг ажлуудыг зохион байгуулахаас гадна өдөр бүр унсан ихийг цээжээр бичүүлэн багштай үнэлүүлж ажилласнаар хүүхдийн унших урд болон зөв бичих чадвар тодорхой хэмжээний ахиц гарсан гэж үзэж байна. Багшийн дэмжлэгтэй судлах агуулгыг тодорхой болгож, багш нар сургалтын менежерийн гаргасан хуваарийн дагуу цахимаар холбогдсон ангийнхаа хоцрогдолтой хүүхдүүдэд төрөл бүрийн аппликейшн ашиглан сонирхолтой хэлбэрээр хичээл сургалтын үйл ажиллагаа тасралтгүй хүргэснээр анги бүрийн хоцрогдол 5-8% зэрэг байгаа. Жилийн эцсийн үнэлгээг анги бүрийг 8-1 түвшингээр үнэлээд, за, ингээд хүүхдүүдийн маань жилийн эцсийн үнэлгээ болон явцын хөндлөнгийн цахим уншлагаанд анализ хийхэд ахиц амжилт 5-10% хэлбэлцтэй. Эндээс үзэхэд хүүхэд бүрийн судах, сурах, идэвх оролцоо өөрчлөгсөн, багш эцгийн хамт ажиллагаа сайн байвал хүүхдийн уншлагаа илүү үр дүнтэй байна гэсэн дүгнэлт. За, багшийг хөгжүүлэх чиглэлээр хийсэн ажил түүний үр дүн. Сурлагын байцаалтын төвөөс зохион байгуулж байгаа нээлттэй болон сонголтын сургалтанд бага ангийн 8 багш хамрагдсан. Бага дунд боловсролын хөгжлийг дэмжих төвөөс зохион байгуулсан тест зохиох үе шат, блюпринт хийх тестийн түвшин түүний англи зэрэг сургалтанд бага ангийн 11 багш хамрагдсан. Бага боловсролын онл арга зүй 2 байгалийн ухааны сургалтанд 10 багш хамрагдсан. Бага боловсролын интерактив хичээл бэлтгэх сургалтанд 4 багш хамрагдсан. Мөн боловсрол соёл урлагийн газар болон сургуулиас зохион байгуулсан багшийн хөгжлийг дэмжсэн сургалтуудад багш нар 100% хамрагдаж өөрийгөө хөгжүүлэн хичээл сургалт болон эцэгчүүдийг идэвхжүүлэх ажлуудыг тасралтгүй зохион байгуулсан ажилласан эдгээр сургалтуудын үр дүн гэж харж байна. Сургалтанд хамрагдсанаар багш нар багш бүр цахим хичээлийн хуваарийн дагуу Zoom, Google Meet, Genially web бүтц зэргийг ашиглан зааж 16-20 цагийн цахим хичээлийн самтай болсон. 10-15 видео хичээлтэй болсон байна. Цахим хичээл
Ангид орсон багш нар ангийн сургалтын эцгийн групп чатар болон утсаар холбогдсон ажиллаж байна. Сурагчдын өдөр өдрийн даалгаврыг зурган болон бичлэг хэлбэрээр үзэж, эцэгтэй хамтарч ажиллаж байна. Нэгдүгээр ангийн багш нар төлөв хичээлээс гадна нэмэлт даалгаврыг 4 удаа бэлтгэж тараасан байгаа. Энэ нэг шинэ үсэг үүсэх үед үсгийн зурглал бичсэн дэвтэр болон нэмэлтээр унших цээжээр бичих материал болсон агуулгатай. Анги удирдсан багш нар сурагчид эцэгчүүдийг идэвхжүүлэх зорилгоор уйдах цагийн уралцгаа, ухаан талаа номоос ихтэй зэрэг үндсэн номоороо зураг зурж аян дэвлүүлэн ангийн фэйсбүүк хуудасаар дамжуулан эцэг олон нийтэд хүргэж ажилласан. Бюрот зүлгийн челленжид баг ангийн 150 гаруй суралцагч оролцсон. Хөдөө байгаа сурагчдын марш сурагчдын төвшөнд нь тохирсон даалгавар бэлтгэн хөргүүлж ажилласан. Цээж бичиг, хуулан бичгийн хүүд бие даалтын номноос тасгал ажиллаулах багшийн бэлтгэсэн бие даалт ном шинээр хэвлэн тарааж байсан. Багш нар өдөр бүр сурагчдын төлөө хичээлийн явцтай танилцах, эрс бүртгэх, явуулсан даалгавартай танилцаж, үнэлгээ зөвлөгөө өгч ажилладаг. Мөн групп чадвараа хичээлийн хуваар, заавар зөвлөгөө, төлөө хичээлийг дахин хуулбарлан тавихаас гадна үзэж амжаагүй сурагч эцэгхэд үзэх боломжийг нээж үйлдэлийн үед хүүхдүүдэд хоцрогдолгүй сургахын тулд цагийг бүтээлчээр өнгөрүүлэн өөрийгөө хөгжүүлж, цахим сургалтын хэрэглэгдэхүүнийг бэлтэн ажилласнаар хүүхдийн оролцоо нэмэгдсэн. Сургалтын хэрэглэгдэхүүн бэлтгэхдээ сургалтын суралцах нөхцөл боломжийг сайтар судалт дараах 3 хүлээлтгч зүйлүүдийг бэлтгэн эцэг эх хүүхдүүдтэй хамтран ажилласан. Хичээлийн хүүхдийн оролцоо бүтээл чадварыг дэмжихэд анхаарч ажилласнаар эцэгхийн оролцоо сайжирсан. За, хувилбар 1 зөв ихэвчлэн сумын төвд болон сүлжээ саадгүй газартай суралцагч хамрагдсан. Давуу тал нь хамрагдаж байгаа сурагч бүртээ бодит харилцаа үүсгэдэг учраас хүүхдүүдэд ажиглах боломж бүрдэж байсан. Хувилбар 2 видео сүлжээ саадтай зөв хүчээр оролцож чадаагүй үлдсэн сурагчид нөхөж авахд зориулсан. Ангийн фэйсбүүк группод заасан бичлэгээ заасан хичээлээ бичлэг болгон байршуулснаар тухайн хичээлийг цаг алдалгүй үзэж хувилбар 3 хэвлэмэл Аслагдмал холбогдох боломжгүй хүүхдэд хугацаатай даалгаврыг хэвлэмэл байдлаар бэлтгэн багийн дарга болон ойр сахалтай айлд хөрвүүлж ажилладаг. Тухайн хичээлийг Zoom application ашиглан заасны дараа бичлэг болгон ангийн Facebook group-д байршуулдаг. Давуу тал нь хоцорсон буюу сүлжээ муугаас холбогдож чадаагүй хүүхд цаг алдалгүй өг хичээлээ үзэх боломжтой байдаг. Мөн эцэг эх суралцагч хичээлдээ илүү хариуцлагатай ханддаг болсон. Суралцагчид бие биенээ харж суралцахад сонирхолтой хөгжилтэй байдаг тал ажигдагдсан. Зөв хичээлд хамрагдах хүүхдийн тоо нэмэгдсэн. Ажиллагаанд эцэг эх асрах маллагчдыг татаа оролцуулсан байдал. За, онлайнд ажиллах заавар зөвлөмж хүргэсэн талаар гэрийн орчин хичээл хийхэд эцэг эхэд туслах зорилгоор Монгол хэлний хичээлээр зөв хурдан уншуулах уншуул сураг харагдсан сургалтын зохион байгуулсан. Анги удирдсан багш нар эцэг эхчүүд Zoom, Google Meet, Sav нэг ашиглах харгачлал сэдвэр ганцаарчилсан болон видео кал ашиглан сургалтыг хийсэн. Нийт 120 гаруй үеиг хамрагцсан. Хичээл сургалттай холбоотой. Агуулгын хоцрогдолд орсон энэ үед хүүхдийн онцлогийг зөв таньж ойлгоход дэмжлэг үзүүлэх зорилгоор эцэг эхэд эцэг эхчүүдэд уншиж бичихэд бэрхшээлтэй хэрхэн хүүхдэд хэрхэн туслах ба сургалтыг эцэг эхэд хандлагад эргээр нүрэлэх ажлыг хийсэн цахим цээж бичих хийх алхам гэрээ нөхцөл ингээд цээж шүг нүдлэх цээж хэрхэн хийх вэ гэсэн талаар сургалтыг на бэрүүсэд урьдчилсан зэрэгэлэх чиглэлээр өгчсэн зөвлөгөө зөвлөмжүүдийг багаас хөтөлбөрийн хүрээнд хүүхдийн хөгжил төлөвлөлт хандлагын чиглэлээр хийсэн ажлын өртөн. За, зорилт 2-1-ийн хүрээнд багийн сурагчид бүрэчлэгийн челленжид оролцсон. Мөн өөрийн үйлс нэгчлэгээрээ зураг зурж олон нийтийн сүлжээнд байршуулсан. За, 2-2-2-3-д хүүхэд бүр хөдөлмөрт зан шинэрийн эцэг хээсээ сурч байна. За, 20-3 зорилт 3-ийн хүрээнд 20-3-ийн дэглэмтэй энэ үед багш нар эцэг эхчүүд болон хүүхдүүдэд цахимаар гэр бүлээ хэрхэн хайрлан хамгаалах талаар мэдээлгийг өгч ажилласан. Зорилт 4-ийн хүрээнд COVID-19 өвчний дэгдэлтийн улмаас сургалтын үйл ажиллагаа цахимаар явагдаж байгаатай холбоотойлон нийт эцэг эхчүүдэд хүүхдээ хичээл сургалтын үйл ажиллагаанд татсралтгүй оролцоход хэрхэн дэмжлэг үзүүлэх,
харилцан хамгаалалт талаар сургалтуудыг зохион байгуулан ажилласан. Хэлж шинэлэг санаа, эрдэж уншлаг, хүүхдийг хурдан ойлгож уншуулах зорилготой өглөө 8-9 цагийн хооронд бага ангийн багш нар зохион байгуулсан байгаа. Цахим уншлаг 1-2 дугаар ангийн сурагчдын мөн үндэсний бичгийн миний чадвар багийн сургалтад гарын дорох материалаар өөрийн тоглох дуртай тоглоом хийж бүтээл сэтгэлгээ хөгжүүлэх зорилготой. Word бол програмны бүхэл ангийн сургалтыг тоглоомын аргаар хөгжүүлэх үнэлэх боломж. Нэг багш нэг үнэлэл. Цаг үеийн нөхцөл байдлаа холбоотойгоор уриалгыг постэр, шторк, контент хэлбэрээр бэлтгэх 7 хоногийн ойн багийн цаг харгын нэгдлээ зохион байгуулсан. Энэхүү ойнд ба Рон дахлах ангийн багш нар 100% хамрагдсан. Цахимар хичээл зургийн үйлдэл зохион байгуулагдаж байгаа. Энэ үед идэвхжүүлэх зорилгоор уйдах цаггүй оролцгаая. Энэ зохион байгуулсан цэгшүүд хүүхдүүд маань идэвхтэй оролцсон байгаа. Цахим уриалга миний гэр бүлийн зорилгоор бүтээлч даалгавар хийх олон нийтийн сүлжээнд байршуулсан. За ингээ анхаарал сонссон та бүхэндээ баярлалаа. Эрдэм ухаан дэлгэрэх